Засгийн газар байгуулагдаад үндсэндээ 100 хоногийнхаа нүүрийг одоо үзэж байна. 17 16 17 100 хоног нь болно. Энэ ажлын хүрээнд бүхий л одоо орон нутгийн төр захиргааны байгууллагууд нийслэл аймгийн хүрээнд энэ засгийн газрын 100 хоногийг тэмдэглэн өнгөрүүлэх, ялангуяа хийсэн ажлаа иргэддээ тайлагнах ийм өдрүүд өнөөдөр бас Дорноо аймагт зохион байгуулах гэж байна. Бид энэ 100 хоногийн хүрээнд бас нэлээдгүй олон ажил хийж амжуулсан байна. Тухайлбал бид аймгийн засаг даргын үйл ажиллагааны 2016-аас 2020 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааныхаа 4 жилийн мөрийн хөтөлбөрийг ямарсан боловсруулсан байж байгаа. Мөн одоо төсвийн тотголыг бас хийж одоо төсвийг одоо тотгосон байж байгаа. Энэ тотгосон төсвөөрөө бид бас тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтыг нэмж, ялангуяа энэ боловсролын салбарт дутагдаад байгаа зарим одоо хөрөнгө оруулалтыг бас нэмэгдэж, энэ боловсролын салбарт үүсээд байгаа өөрөө авлагыг бууруулах талаар бас тодорхой ахиц гаргасан гэж үзэж байгаа. Гурав дахь асуудал бол бид нар Дорноо аймгийн газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөг бас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар оруулж бас хэлэлцүүлсэн байгаа. Мөн одоо бид иргэдэд олгох газар өмчлийн асуудлыг бас 1338 иргэнд одоо олгох энэ газрын асуудлыг бас шийдсэн байж байгаа. Ингээд бүтээн байгуулалтын чиглэлээр ч гэсэн бид бас нэлээдгүй олон ажлыг хийсэн. Тухайлбал одоо Ханги Мандал Зүүн Баянгийн төмөр замын одоо ажлыг эхлүүлэх замын маршрутыг тогтоох энэ ажлыг бас үндсэндээ эхлүүлсэн байж байгаа. Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр дээр бас Ханги Мандал Зүүн Баянгийн төмөр замыг одоо ажлыг эхлүүлнэ гэдэг энэ заалт орсон. Энэ ажил маань бас ингээд эхэлсэн байж байгаа. А мөн одоо бид Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт орсон Ургах Наран одоо мянган айлын орон сууцны ажлыг эхлүүлсэн байж байгаа. Энэ ажил маань үндсэндээ дөрвөн блок нь баригдаад үндсэндээ ажил бол нэлээд эрчтэй урагштай явж байна. 10 сарын 1-ээс эхлүүлээд бас иргэд маань бас захиалгаа өгөөд ингээд явсан байж байгаа. За мөн одоо бид цэвэршүүлэх байгууламжийг Азийн хөгжлийн банкнаар одоо 2017 онд эхлүүлэх энэ гэрээнд бас гарын үсэг зурсан байж байгаа. Тэгээ үндсэндээ Дорногов аймгийн бол цэвэрлэх байгууламж 2017 онд бол Азийн хөгжлийн банкны одоо буцалтгүй тусламжаар эхлэх юм байна гэж ойлгож байна. Мөн одоо Замын үүдэд одоо шинэ одоо дулааны станц барьсантай холбогдуулаад Азийн хөгжлийн банкаар бас Замын үүдийн одоо хур хогийг бас булшлах ийм одоо 140 сая төгрөгийн тендерийн асуудлыг бас шийдсэн байж байгаа. А мөн инженерийн Замын үүдийн одоо инженерийн шугам сүлжээг бас холбох, ялангуяа энэ төрийн байгууллагуудыг шинээр одоо ашиглалтанд орсон дулааны станцтай холбох 500 сая төгрөгийн асуудлыг бас Азийн хөгжлийн банкны одоо буцалтгүй тусламжаар шийдвэрлэхээр одоо үндсэндээ бас тохирсон. А мөн одоо манай Эрдэнэ сумын өвсний үндэс Эрдэнэ сумын цэцэрлэгийг одоо бас Японы өвсний үндэс төсөл буцалтгүй тусламжаар бас засварлах эх засварын ажлыг бас эхлүүлсэн. Хатан булаг Мандах сумын одоо гэрэл цахилгааны асуудлыг бас шийдсэн байж байгаа. Ялангуяа энэ асуудлыг бол Монгол Улсын ерөнхий сайдад Монгол Улсын засгийн газар тавьсны хүчин дээр 12 сардаа багтаагаад энэ одоо сумын иргэд маань одоо гэрэлтэй цахилгаантай болох энэ хүйс хэрэг бас тавиулсан. Монголын алт компани ч гэсэн энэ асуудлыг одоо 12 сарын одоо 10 даар шийднэ гэдэг энэ одоо албан хүсэлтээ бол бид нарт бас ирүүлсэн байж байгаа. За мөн энэ төрийн албан хаагчдын сахилга хариуцлагыг дээшлүүлэх, ялангуяа иргэдэд үйлчилдэг энэ одоо тогтолцоог бий болгохын тулд бас төрийн албаны байгууллагуудтай уулзаж, нэгдсэн уулзалтуудыг бас зохион байгуулад явж байна. Мөн одоо зарим одоо төсөл байгууллагуудын бүтцийг өөрчлөх, ялангуяа одоо юу гэдгийг оновчтой иргэд хүртээмжтэйгээр бас энэ бүтэц орон тоог бас бид нар бас зохион байгуулах энэ ажлыг бас эхлүүлээд үндсэндээ дуусгах шатанд орж байна. Дорногов аймагт бас ялангуяа энэ Өөрчлөлтийн бэлтгэл байдлыг харах, мал аж ахуйн өөрчлөлтийн бэлтгэл байдлыг хангах талаар одоо аймгийн засаг даргын албан даалгаврыг гаргаж хэрэгжүүлсэн. Өнөөдрийн байдлаар одоо албан даалгаврын одоо хэрэгжилт 78.5% та хэрэгжиж явж байна. Сум болгон одоо өлс тэжээлээ бэлдэж энэ өвлийнхээ бэлтгэл ажлыг бол тодорхой хангаа явж байна гэсэн бодолтой байж байгаа. За Дорногов аймгийн хувьд ч гэсэн энэ өвлжтийн бэлтгэл байдалд бас нэлээд одоо бид бас анхаарал хандуулж байгаа. Ялангуяа энэ Алтан ширээ сумын өвсний фонд, Хөвсгөл сумын өвсний фонд, Саан шанд сумын одоо өвсний фондыг одоо бас түшиглэж. Бид нар бас өвс тэжээлийн фондыг бас нэлээд бас нэмэгдүүлэх ийм аяныг бас өрнүүлээд энэ өвсийг бас нэлээд бэлдэж байна. За мөн одоо Хотсүрэн газрын өвсчдийн бэлтгэл байдлыг бас хангасан байж байгаа. Та бүхэн одоо бас мэдж байгаа байх. Манай Айраг, Өргөн, Зүүнбаян, Ихэд сумдын одоо өвсчдийн бэлтгэл байдлыг бид нар хангасан. 10 сарын 1-ээс эхлүүлээд бүх одоо аймаг даяараа одоо бол халаалтаа, нэгдсэн халаалтаа авч эхэлсэн байж байгаа. Манай Чандмын одоо улсын үйлдвэрийн газар ч гэсэн 10 сарын 1-нд бас энэ халаалтаа өгч үндсэндээ нүүрсний нөөцөө ч гэсэн одоо 30 хоногоор бэлдэж энэ үйл ажиллагааг бас эхлүүлээд ингээд явж байгаа. За энэ хугацаанд бас бид бас Ахмадаа баярлуулах, боловсролын салбарт ажиллаж байгаа багш нараа бас баярлуулах, соёлын ажилтнаа бас баярлуулах энэ үйл ажиллагааг бас бид нар бас өргөн дэлгүүр бас тэмдэглэсэн байж байгаа. Дорногов аймагаас олимпийн одоо пара олимпийн бас хүрэл медальт одоо Болормаагийн одоо Ууган хүү гэдэг тамирчин бас төрсөн байж байгаа. Энэ тамирчнаа бас Дорногов аймагтаа алдаршуулах, Дорногов аймгийн суурь зохион байгууллагын хувийн хэвшлийн байгууллагууд бас хүлээж авсан хүндэтгэл үзүүлэх энэ ажиллагааг бас бид бас амжилттай зохион байгуулж явсан. Цаашдаа бид энэ ялангуяа энэ төмөр зам дагасан аж үйлдвэрийн одоо цогцлоруудыг бас нэмэгдүүлэх, энэ дээр бас тодорхой хэмжээний хот төлөлтийн асуудал бас яригдж байгаа. Аймаг дээр бас ерөнхийд нь бол гэр хорооллыг одоо дахин төлөвлөлтөнд орж барилгажуулах, ялангуяа аймгийн төвийг бас одоо өнгө үзэмжийг сайжруулах, ногоон байгууламжийг сайжруулах, энэ одоо хуучин одоо баригдсан энэ орон сууцнуудаа бас бид нар бас өнгө үзэмжийг сайжруулж дулаалах, хаалга үүдийг хянацлах гэдэг энэ өөрчлөлтийн бэлтгэл байдалд бас бэлтгэх энэ ажлаа бас өргөжлүүлээд гэх юм. Бид бас ойрын хугацаанд бас аймгийнхаа бүх орон сууцнуудын одоо хаалгуудыг сольж гэрэл цахилгааны асуудлыг бас шийдэх энэ асуудлыг бас нэлээд ажиллагаа болгоод бас эхлүүлье гэсэн юм бодолтой байж байгаа. Ер нь одоо бид Дорногов аймаг маань одоо аж үйлдвэрийн чиглэлээр хөгжих, хоёрдугаарт одоо аялал жуулчлалын чиглэлээр хөгжих, гуравдугаарт одоо мал аж ахуйн чиглэлээр хөгжих ийм одоо гурван зорилт дэвшүүлж явж байгаа. Бид одоо гадаадын одоо хөрш зэргэлдээ бүгд найрамдах Хятад ард улсын нэлээдгүй одоо бас улс хотуудтай уулзсан байж байгаа. Тухайлбал одоо бүгд найрамдах Хятад ард улсын элчин сайдтай уулзсан. За элчин сайд бол одоо Дорногов аймгийн одоо хүүхэд залуучуудыг Хятад улсад одоо дахин одоо сургах, мэргэшүүлэх, энэ төрд ажиллаж байгаа, төрийн үйлчилгээний салбарт ажиллаж байгаа ажилчдыг бас дахин сургах, мэргэшүүлэх асуудал дээр дэмжлэг туслалцаа үзүүлэхээ илэрхийлсэн. Ерийн хотын дарга бол одоо бас Дорногов аймагт одоо хөрөнгө оруулах, ялангуяа ногоон байгууламж, зам талбай асуудлыг бас шинэчлэх асуудлаар бас тодорхой хэмжээний бас дэмжлэг туслалцаа үзүүлэх. За Буга хотын дарга, Дархан муумганы хошууны дарга нарууд бас Дорногов аймагтай хамтын ажиллагаагаа эхлүүлж, найрамдал хамтын ажиллагаагаа бас эхлүүлье гэсэн ийм одоо санаа санаачлага өрнүүлсэн байж байгаа. Япон улсын Шизуока мужийн одоо бас амбан захирагч бас Дорногов аймагт ирж ажилласан. Мөн одоо Шизуока Дорногов аймгийн хамтын ажиллагааг цаашдаа бид бас 5 жилээр одоо сунгасан. За бид бас ойрын хугацаанд бас Японы талд очиж бас энэ 5 жилийнхээ гэрээг бас үзэглэх энэ үйл ажиллагааг бас явуулна. Цаашдаа бид гарт баригдах, нүдэнд үзэгдэх иймэрхүү томоохон бүтээн байгуулалтыг бас дэмжиж ажиллана. А гадаад дотоодын хөрөнгө оруулалтыг дэмжиж ажиллана. Ялангуяа энэ ажлын байр нэмэгдүүлсэн, ажилгүй орлогогүй иргэдийг ажлын байраар хангасан аж ахуйн нэгж байгууллагуудыг дэмжих ийм одоо зорилтыг бас дэвшүүлж ажиллана гэсэн бодолтой байж байгаа.